За ингээд дараагийн оролцогчийг бүгд хамтдаа угтаа авцгаа. Ингээд Aqua машины үнийг унгаж өөрөө худалдан авсан Тэмүүлэн. За гайхалтай ороймонд өдөөд нүргэн дэвшүүлээ. Ямар сонин жокер зарладаг юм бэ Санти. Аха. Та миний барьж ирсэн тэр юуг харсан пүүзийг харсан баг те. Тэр нөгөө өмнөх роустер байсан цэцээх нөгөө 10 пүүз үгүй амьдралаа босох гээд. Тэг ямар ч юм бол пүүзээ авсан. Тэгээд нөгөө 35 эрзмарын хүүхдийн пүүз айгу үнэтэй авах хүн байхгүй. Гол нь тэг гიშихээр нөгөөх нь гэрэл асаад байгаа айгүй хэцүү тэгээд. Батаах бол одоо айгүй нөгөө гэр бүл нь шүдний эмнэлэгтэй тэгээд хүн чинь нэг юм хоёр үүдэн шүдтэй байдаг штэ. Батаахын нөгөө бүх шүд нь үүдэн тэгээд айгүй жаргалтай инээдэг. Би бол хизээч ингэж инээж чаддаггүй айгүй хэцүү те. Тэгээ гол нь би содоохтой ер нь бол айгүй баяр хүргэмээр энэ цаашаа ер нь бол 38 хил асан те 38 хил асан те хаа. Тэгээ 38 хил гэж өөрөө надад сүлд хэлсэн тэгээд. Тэгээ ер нь гэхдээ та 38 кг гэж яг хэр их болохыг мэдж байгаа юу? Одоо нисгэлээр ингээд 23.5 кг-аар нэг чимдаан байгаа. 9 кг-аар нэг гар ачаа. 6 кг-ийн нэг цүнх. Тэгээ содоохын хувьд өдөр болгоом юм аялал байсан байгаа байхгүй тий. Өдөр болго аялалд явж исэн байхгүй. Тэгээ содоохоо амьдрал бол аялал тийм ээ. Алга ташиг гайхалтай залуу нэрээ. Одоо тэгээ гол нь ингээд турснаас хойш байнга ариун өрөөнд орж ил хувцаад айлал ахыхаа булчингаас бариад үзгээл. Ахаа айл булчин гэхээр энэ гээл ахаа энэ өхөр айл гээ өөрөө ялахгүй мэж дандаа булчингаа бариулах айгүй хэцүү. За тэгээд миний дараагийн рөөслөх хүн бол одоо Монголын залуучуудын хүсэмжид нэгэн одоо хөөхөн гоё биетэй мөнх тэмэрлэх маань. Тэгээ мөнх тэмэрлэх би нэг юмыг айгүй ингээд гайхаад байгаа. Та ингээд айгүй зөвлөгөө их дуртай. Уул нь энэ тайсан дээр байгаа хүмүүс дундаас хамгийн их зөвлөгөө хэрэгтэй нь та уул нь өөрөө байгаад байгаа байхгүй юу? Тэгээ зөвлөгөөнүүд нь айгүй хэцүү. Нэг юм чи битгий яа. Харин сонг хурд гэдэг бол ихийг биш юу хийхийг хэлдэг гэд. Та өөрөө ойлгож байна уу ер нь? Ой чи та тийм ээ ямар учиртай. Эсвэл ахаа та өөрөө орчуулад байд юм уу? Мөнх тэмэрлэх ер нь ном гаргах юм бол би юм хөөрхөн төрх албагүй гэдэг нэртэй ном гаргах байх гэж бодож байна. Хаалтанд тэгтээ болно гэх тээ. За ингээд мөнх тэмэрлэх дээр дуусгая. Миний дараагийн рөөслөх хүн бол одоо энэ сууж байгаа хүмүүсээс хамгийн хэмэрлэг хүн байгаа. Найранд нэг дуутай, наадамд дөрөв даваатай. Гизгтэй занданд тэнгэрийн мөсгөө. Гიშгсэн газартай гантил ургуулсан. Игч бишээ ах игч тийм ээ. Анохоо маань. Анохын гэрийнхэн сүүлийн үед айгу ууртай байгаа. Чамайг нэг хар юмтай болоод гисэн болохоос үгүй ийм хар юм гэж хэлээгүй штэ чи юу аваад дөрөв. Би тэгтээ өмнө англиар ярьж байгааг нь ерөөсөө сонсож байгаагүй. А яа ганц удаа сонсчихсон. KFC нөгөө самдагийн аманд нөгөө дахиад хийчээд окей гэдэг дээ штэ. Тэрнээс хойш ерөөсөө сонсоогүй байгаа. Эсвэл Google Translate ашигладаг байх. Би эсвэл цэвэр хайр байх л гэж ер нь бол бодоод байгаа л да тий. Энэ тайсан дээр ер нь гэхдээ анахогийн сонирхгүй ганц хүн бол манай лимит ах байгаа. Ийм хүний аманд хин дахиад ихэвдэ тийм үстэй яа. Би бол хийхгүй шүү. Анахаа яруу найрагч байсан бол би нэг иймэрхүү шүлэг бичих болов уу гэж бодсон. Би одоо ч хайртай үснийхээ самдаа. Самдаа маш хартай. Би харан хартай. Бэн хартаа самдаа. Хар хилам бит хоёрыг салгалаа да.
KFC хэрэггүй стори хийлээ дааж явдаа нэрэ. Анухадаа баярлаа. Бидэд алга жишээ. Гайгүй өссөн байх гэж найдаж шүү яа. За дараагийн хүн бол нохоо уцах чимээ гараа үхэн хэрэг лимитking гэрв тийм ээ. Мөнх тэмрэглэлийн рилийг үздэг ер нь ганц хүн лимит авах гэж би бодоод байгаа. Үгнүүд нь ямар ч ялгаагүй аймаг утгагүй ингээ халуун зунаар цасан оров, аяыг хийсэн жантсан оров гэдэг. Би бас өөрөө ч ойлгож байгаа болов уу гэж айгүй гайхаад байгаа юм л та. Ч одоо ямар учиртай гэхээр ийм байдаг юм бэ тийм ээ. Хүний хэлсэн юм болгонд итгэдэг юм ааш юм мэдхгүй байж. Димэдэх моторын дуу өөрийнхөө дуу хоёрыг ерөөсөө яалгадаггүй. Гэт айгүй баг сургууль нь айгүй ядуу байсан болохоор газар зүйн хичээлийг би энэ дээр нь орцсон. Монголд нэг ийм ойлголт байдаг шүү дээ, нэг ийм шивэстэй хүн л нэг тийм аюултай тий. Нэг дээрэмчин тий. Ийм худалч юм бүдүүлэг юм. Хүний өдөөс хар яар хийж хутсан тийм ээ. Лимит авах бол ерөөсөө тийм биш. Цаа чин бүр 7-нд ор. Гэтэ би нэрийг нь айгуу гайхаад өгдөө. Яаж хүн ингэж хөө өөртөө нэр өгөхөөрөө лимиткинг гэж өгдөг тий. Яг та 13 дугаар зуунд байсан бол гэд боддоо. Харцаар чи урагшлаад нэрээ л гэсэн чинь мөхөс намайг Хязгаарын хаан гэдэг байлээ гэд. Хязгаарын хааныг хязгаарлал гэж. Тэр арын залуу ойртоо нэрээ л гэд. Мөнх тэмбэрэлцгийг өржүүлэгч гэдэг. Чи мал хэлтүүл мэдөө чи. За баярлалаа манайхаа. За миний дараагийн хүн бол одоо олон түмэндээ боловсралтай хулгай нэрээрээ алдаршсан манай жагаа ах маань байна. Орчин үеийн болдоггүй бороо үгэн тийм ээ. Яг би жагаах дээр яг яаж рөөст бичгээ бодхоос илүү ер нь бол зохилтын яг яаж гаргах талаар л айгүй бодлоо яг айгүй би та нар балаа юм арих юм бол гарч ганц шаана гэсэн үл тэгэхээр би яг яалцаа яг эвгүүл юм байна да. Жагаах гэхдээ намайг ухаан ороход л ерөөсөө ийм царайтай хүн байсан. Одоо ч гэсэн ийм царайтай 24 жил ийм байгаа. Анхнаасаа угаасаа залуухан байгаагүй юм биш үү хөөс. Би бол багтаа зүгээр жагаахыг юм хүн загиндаг хүн байх л гэж боддог байсан тий. Жагаах гэхдээ ер нь бол өөрийгөө хэний ч ажилтан гэж боддгоо. Гэхдээ бид хэдийг бүгдийг өөрийнх нь ажилтан гэж бодож байгаа. Жагаах цалингаа ноолуураар тавьдаггүй байсан бол буян жагаа биш баян жагаа байх байсан гэж би бодоод байгаа шүү дээ.